Яг ер нь макроэдийн засгийн сайхан нааштай үзүүлэлтүүд гарч байгаа. Одоо бас төсөв алдагдал жаахан багасч байна. Валютын нөөц нэмэгдэж байна. Гадаад өрөнгө оруулалт нэмэгдэж байна. Өнгөрсөн 4 жилийн эдийн засгийн алдааг гаргасан алдааг зас залруулсны бас үр дүн гарч байгаа юм бол гарч байгаа. А гэхдээ 2019 оны энэ нийгмийн эдийн засгийн хөгжүүлэлт үндсэн чиглэл дээр тавьж байгаа энэ зорилтууд бол бас арай жаахан чамлалттай санагдаад байна л та надад. Их чамлалтай санагдаад байна. Эсвэл их тийм болгоомжтой юм хийс. 8% өсөлт гэдэг бол яг үнэхээр бид нар энэ үндсэн чиглэл дотор оруулсан энэ олон дэд үтсийнхаа жил бүхэн баталдаг энэ төслүүдийг хэрэгжүүлээд одоо биелүүлээд энэ ажлуудыг хийчих юм бол 8 байдгаар бараг ер нь эдийн засгийн өсөлт 15-16% хүрчих нэг юм тооцоо байгаад байгаа байхгүй. Тэр их л болгоомжтой өсөлт байгаад байгаа юм аа. Тэгэд энийгээ дагаад хамгийн гол сэтгэл зовоож байгаа зүйл бол эдийн засаг нь өсөөд идэг. Тэг ядуурлынх нь хувь хэмжээ 29% төрчөөд 30% төрчөөд байна шүү дээ. Энэ л их сэтгэл зовоод байна л да. Тэр ажилгүйдлийн хувь нь ерөөсөө буурч өгөхгүй. Одоо бараг үндсэндээ нэг 100 мянган хүн л ингээл байнгын доктор ажилгүй байгаад байгаа. Сая жин зөрөг сайд хэлж байна. Одоо энэ жил нэг 15 мянган өрхийн нэг 50 мянган 55 мянган нэг ядуурлаас гаргачих гэдэг юм гэж. Энэ их чамлалтай тооштой. Их чамлалтай тооштой. Монгол улс ч одоо нийт нэг 860 мянган өрх байна уу? 860 мянган өрхөөс 3 өрхийн нэг нь ядуу амьдарч гэсэн тооцоо байж шээ. Тэгтэл одоо эн чинь 286 мянган өрх ядуу амьдраад байд. А гэтэл бидний тавьчих байгаа энэ зорилт одоо батлах байгаа энэ үндсэн чиглэл дээр чинь дөнгөж нэг 15 мянган өрхийг 50 өрхийн 55 мянган ядуурлаас гарах тухай яриа сууж байгаа бол бид хичээж байгаа юм аа. Энэ бол бид нар сайн ярих хэвээр. Тэгэж нэг жаахан тийм энэ ард иргэдэд энэ өсөлтийг яаж хүртэмжтэй болгох уу? Энэ эдийн засгийн өсөлтийг 3 сая иргэндээ яаж нэг наах уу гэдэг асуудал дээр бид нар нэг төсвийн бодлого, мөнгөний бодлого энэ үндсэн чиглэлд энэ луга нэг жаахан чиглүүлж нэг тойрч ярил яасан юм бэ гэж би бодоод байгаа байхгүй. Тэгээ одоо энэ чинь анх удаа энэ жил мөнгөний бодлогыг батлахад зээлийн хүү бууруулах үндсний хөтөлбөр батлана гэдэг ингэ цэгдэгтэл одоо яг үндсэн чиглэл дээр энэ асуудал байхгүй. Одоо нийгэмд бол маш их том зээлийн хүү буурах юм хүлээлтүүд ингээд үүссэн байж байгаа. Жижиг дунд үйлдвэрийн одоо сан дээр 70 тэрбум төгрөгийн их үсвэртэй байхад нэг их найдын төсөл ирчээд байна гэж байгаа байхгүй. Нэг их найдын. Энэ юг хэлээд байна вөхөр хүмүүс үнэхээр ажил хөдөлмөр хийе, өрхийнхөө орлогыг нэмэгдүүлье, ажлын байр бий болгоё гэдэг маш их хүсэл байдаг. Тэр нь төрийн банкн дээр байгаа асууд, энэ санхүүжилтүүд, хөгжлийн банкн дээр байгаа энэ санхүүжилтүүд, за Хөрлөбаатар сайдын хилээд байгаа одоо энэ арилжааны банкудаас засгийн газар бол бондо нэх яхаа болсон. Засгийн газар бонд нэх зархаа болсон. Одоо бол арилжааны банкуд дээр маш их том их үсрүүд байгаа гэж хэлж байгаа. 3 их 80, 4 их 80 их үсэр байгаа гэж. Энэ бүх юмнуудаа ингээд энэ ажлын байр бий болох энэ чиглэлөөр хандуулсан ийм нэг юм үндсэн чиглэлийг л батламар санагдаад байна л та. Бид нэгийг нэг тал талаас нь ярьж байна. За хоёрдугаарт нь бол энэ бизнесийн сая Монголын бизнесийн орчны үнэлгээ гэж гарсан байна лээ. За энэ дээр бол үнэхээр энэ Монгол улсад одоо бизнес эрхлэхэд энэ төрийн дарамт, төрийн хүнд суртал, төрийн авилгал гээл ах бол үнэхээр хүнд байна гэсэн юм судалгаа гарсан байна шүү дээ. Хасах 3 гэсэн үнэлгээ авсан байлаа л дээ. Энэ лиценз зөвшөөрлийн тоо давхцсан одоо хяналт шалгалтуудын тоо хамгийн хүнд суртальтай байгууллагаар одоо улсын мэрэгжлийн хяналт гэдэг ингээд тодорцсон байж байгаа жишээд. Үнэхээр хүнд юм байна, хүнд юм байна. Бас ингээд найз нөхдүүдийн нэг орчин тойрон бизнес эрхэлж байгаа нөхдүүдийн энэ төрийн хүнд суртал нэг бичиг авах гэдэг 40-ийг тонжино гэж байна шүү дээ. Тэр энэ төрийн хүнд суртлыг багасгаад энэ бизнесийн орчныг сайжруулахад одоо бид нэг зайлшгүй нэг юм бодиттой арга хэмжээг авмаар байгаа маа. Энийг одоо бидний үндсэн чиглэлдээ бол зайлшгүй одоо оруулж өгөх ийм шаардлага өнөөдөр байна уу гэвэл байгаа байхгүй. Тэр энэ мэтлэнгээр ийм жахан яг ард иргэдийн хүсч хүлээж байгаа өнөөдөр тэр амьдралд нь үнэхээр садаа болоод байгаа бэрхшээлүүд байгаа энэ асуудлуудыг шийдсэн ийм л үндсэн чиглэл бий батлах ёстой л гэж ойлгоод байгаа шүү дээ. 1 минут Камгуулын гүшүүнд дэмжигэ. 1 минут дэмжигэ. За хоёрт нь тэр нөгөө одоо бид нар чи их маш том амлалт хийсэн шүү дээ сара сайда. Нэг ард иргэдэд жилд нэг удаа эмчилгээ онцлогоо тамруулнаа. Ер нь одоо Монгол улсад эрт онцлдог ард иргэдэд эрт онцлдог ийм эрүүл мэндийн тогтолцоо бол шилжүүлнэ гэдэг. Энэ бол 2016 оны бидний намын хамгийн том амлалт ч. Энэ чинь л ард иргэд бас хүсч хүлээж биднийг сонгосон гэж ойлгож байгаа. Гэтэл одоо талдаа орчлоо. Одоо эрт нэг ард иргэдэд онцлог хин тогтолцоо л байгаа одоо бидний 19 онд орохгүй бол энэ чинь хэзээ орох юм. Илүү бүтэн Монгол маань одоо ингээд их амжилттай хэрэгжиж байгаа. Тэгээ яг энэ 2019 оны үндсэн чиглэл дээр ингээд илүү бүтэн Монгол гэдэг хөтөлбөр байхгүй болсон байж байгаа. За нөгөө суглаагаар цэцэрлэгт одоо орохгүй үсттэй. Цэдвсэрэн дараа тийм. Суглаагаар цэцэрлэгт орохгүй. Гурван ээлжийн сургуульгүй болно гэж байгаа. Энэ бүх юм маань одоо 19 онд ингээд яг хэрэгжинэ. Одоо ард түмэндээ цөмөрөө нэг хэлмээр байна. Бодтоо
тоо, бодиттой хугацаа, бодиттой үр дүнгэл бид нар хэлмээр. За, хариулъя. Хүрл Баатар сайд, дараа нь Саран гэрэл сайд. За, ер нь бол шахаж нөөц олцоогоо бүрэн ашиглаж ажиллах ёстой гэж хэлж байгаа энэ хамгийн гүшүүний саналтай бол санал нэг байна. Ер нь хувийн хөвшлийг цаашаа дэмжижээж энэ эдийн засгийн өсөлт бий болно. Хувийн хөвшлийг дэмжижээж ажлын байр бий болно. Хувийн хөвшлийг дэмжижээж хөрөнгө оруулалтыг дэмжижээж Монгол улсын эдийн засаг хөгжнө гэж хэлж байгаа ерхий саналтай бол нэг байна. Зүгээр нэг залруулахад эдийн засаг өсөд байхад ядуур л өсөд байгаа зүйл бол байхгүй гэдгийг хэлмээр байна. 2008-аас 2012 оны хооронд бол ядуур 34-өөс 20% болж буус эдийн засгийн өсөлт өндөр байж байгаа үед ядуур 34-өөс 20% болс. Харин 12-аас 16 оны хооронд ядуур 20-өөс 29.6% болж 9.6 пунктаар өссөн юм аа. Тэгэхээр энэ эдийн засгийн буруу бодлого, эдийн засгийн уналт гэдэг бол үндсэндээ ядуурлыг бий болгодог гол хүчин зүйл болж байгаа. Ийм ч учраас энэ бодлогын алдаануудыг засаж эдийн засгийн өсөлтийг бий болгох замаар энэ ядуурлалтаа тэмцнэ гэдэг ерөнхий том зарчим бол эндээ явагдаж байгаа. За боломжийн хэрээр цалин төвтрэйг нэмжээн. За Улаанбаатар хотын утаа, боловсрол, эрүүл мэнд гэсэн чиглэлүүдээр хөрөнгө оруулалт хийх ийм бодлогыг бол бариад явж байгаа. Өөрөөр хэлбэл ард иргэдтэй хүртээсэн өсөлтөөс хүртсэн эдийн засгийн өслийг болгосон, нийгмийн хөгжлийн өсөлтийг бий болгосон, нийгмийн хөгжлийн үндсийг тавьсан ийм л одоо бодлогыг авч хэрэгжүүлэхээр хичээж чармааж ажиллаж байгаа гэдгийг би хэлмээр байна. Эдийн засгийн ерөнхий нөхцөл байдал сайжирч байгаатай холбоотойгоор зээлийн хүүнүүд бас буугаад эхэлцээ. Монгол банк бодлогын хүүгээ буулгасан, арилжааны банкуд бодлогын хүүгээ буулгаж, зээлийнхээ хүүг буулгаж байна. За үнийгээ дага зарим одоо хадгаламжийн хүүнүүд ч гэсэн бас буугаад явж байгаа нь эдийн засагт гарч ирж байгаа эерэг үзүүлэлтүүдээ. Энэ үзүүлэлтүүдийг улам цаашдаа баталгаажуулаад явах учиртай гэж үзэж байгаа. Тэгээд таны хэлж байгаа боломжоо гүйцэтгэж ажиллах ёстой, том төслүүдийг явуулах ёстой, хувийн хөшлөө сайн дэмжих ёстой, гүн суртал ийг бол багсах ёстой гэж хэлж байгаа зүйлүүдтэй санал нэг байна. Саран гэрэлсэд. Аншлогоо. За би Хүрл Баатар сайдын нэгэн адил улсын хурлын эдийн даргаийнхаа хэлж байгаа үг саналтай бүрэн дүүрэн санд нэг байна. Үнэхээр бид өнөөдөр энэ засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрөө санаж явах хэрэгтэй. Энэ бол ой санамжийн дээр бол үнэхээр сэргийг байх хэрэгтэй, сэрэмжтэй ч байх хэрэгтэй. Энэ дээр би бол 100% хүлэн зөвшөөрч чинь. Бид засгийн газрын мөрийн хөтөлбөртөө илүү бүтэн Монгол хөтөлбөрийг хэрэгжүүлэн 2020 он гэхэд хүн амын дунд зохилж байгаа Ц вирусыг устгах ийм амлалт авсан. Ард түмний сэтгэл нийцсэн, биднийг сонгосон. Нэгдүгээр шатны үйл ажиллагаа өндөрсөн, хоёрдугаар шат маань дөрөвдүгээр сарын 1-ээс хэрэгжиж эхэлсэн. 15-аас 39 нас, 65-аас дээш насны 1,290,000 хүн хамрагдана. Нэгдүгээр шатнаас үлдсэн 40-аас 65 насны иргэд маань мөн хамрагдана. Хоёрдугаар шатны энэ онцлог эмчилгээний онцлог бол байгаа. Энэ онцлог гэвэл элэгний Б вирусыг бид илрүүлж байгаа юм. Итгэвчлийг нь тоолохгүй байгаа. 6-р сарын 1-ээс эхлэн Б вирусын итгэвчлийг тоолох ийм үйл ажиллагааг эхлэх гээд үндэсний зөвлөл хуралдуулад санхүүжилтийн асуудал тооцоо судалгаа хийгдээд явж байгаа гэдгийг энэ хамтдаа дараа хэлье. За Монгол Улсын Засгийн газар хүн судаа аж ахуй яам Монгол Улсынхаа 66 сая малаа эрүүлжүүлэх ийм аян явуулж байна. За бид хүнээ мөн эрүүлжүүлэх ёстой. Тэр дундаа хүнээ эрүүлжүүлэх хөрөлдсөн сэргийлэх үйлчлэгт хамруулах асуудал бол манай намын сонгуулийн мөрийн хөтөлбөрт орсон, улмаар засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр болсон. За мөн эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлөөр энэ урьдчилсан сэргийлэх үйлчлэгийн багцыг хилцэж, урьдчилсан байдлаар санхүүжилтийг баталсан байгаа энэ хамгийн гол дарга. Хөдөө орон нутгийн